Султ сууч. Үгүй лээ. Аа за. За та бүхний өдрийн амланг айлтгая. За яг энэ хүнд цаг үед бас мэдээлэл ажиллаж байгаа бүхэл мэрэгжлийн байгууллагынхаа хамт олон бас талархлаа илэр хийлээ. Тэгээ та бүхэн бас өөрсдөө эрүүл мэндэдээ анхаараарай гэж хэлэх байна. Хэд хэдэн асуулт байна, шууд асуугаад явчихъя. Ипотекийн зээлийн чөлөөлөлт одоо банкнда бүсэлт гаргаж ийж чөлөөлөгднө гэдэг ийм зүйл өнгөрсөн хугацаанд бас яригдчихсан. Энийг яаж чөлөөлөх юм бэ? Заавал бүсэлт гаргаж өргөдөл авчих уу? Гарч урч болохгүй байгаа бид нар яах вэ? За нөгөө жасаагаар ажиллаж байгаа уурхачт маань уурхаа дээрээ одоо ингээ олон хоногор ажиллаж байна. Биднийг одоо ингээд анхаараач гэдэг ийм бүсэлтийг бас маш ихээр эргүүлж байна. Хүнсний толоонд хүрэх сты эзэдтэй хүрч байгаа юу гэдэг асуултыг л маш ихээр ярьж байна. Бид толоонд авч чадахгүй байх, бид толоонд хамруулж чадахгүй, бид хоолгүй хонжино гэдэг ийм мессежүүд маш ихээр ирж байна. Тэгэд улсын хурлын гишүүд энэ цаг тойрогтой ажиллаач, тойрогтой юу болж байгааг мэдрээч гэдэг ийм одоо хүсэлтүүд бас ихээр ирэх юм аа. Энэ цагт бид нар яах ёстой юм бэ? Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн одоо бараа бүтээгдэхүүн байгаа. За би хүнсийн онцлоод ярьчих тийм ээ. Энэ цаг бүчид бас энэ дээр түр анхаарах. Нэгэнт үйлдвэрлэлчсэн байгаа тэр хүнсийн бүтээгдэхүүнийг худалдаад хүрэх ёстой зэтгэл нь хөрөгчөж болохгүй юм болов уу? Тэнд муудах чахаар тийм ээ. Тэр энэ дээр бас ямар зохион байгуулалт хийж байгаа болоо гэдгийг асуумаар байна. Ер нь бид эрслийн сангаас хамаагүй оролдож болохгүй хаа. Энэ 14 хоногийн хугацаанд нөхцөл байдал хаашаа ч эргэе билээ. Ямар ч нөхцөл байдал улам бүр хүндрэх ийм эрсэлж байж болзошгүй ээ. Тэр энэ эрслийн санга бид яаж яд одоо тооцоолж гаргаж байгаа вэ гэдэг бас үзмээр байна. Ер нь 14 хоногийн хугацаанд олон нийт маань одоо тийм ээ яг хөл хорионд байгаа энэ цаг мөчтөө бид зөвхөн одоо өөрсдийнхөө эрүүл мэндийг анхаарахаас гадна дараагийн 14 хоногийн дараа юу болох вэ гэдгийг бид бас сайн эрслийг тооцохгүй бол улам бүр хүндрэх юм болвол бид яах вэ гэдэг асуулт яалчгүй гарч ирээд байна. Тэгээ энэ хүн мэдээлэлийг бас олон түмэндээ өгөөч. 14 хоногийн дараа энэ тахалт бүр тахчих юм болов тийм ээ бүр том эрсдлийг бид дагуулна. Бид одоо бурхан болсны энийг оршуулах боломжгүй байдал хүртэл хүрэн шүү дээ. Энэ бүгд за сая асууж штэ асуултууд тэр Монгол банк хариулээ тийм ээ. Ипотекийн зээл дээр нь орон сууцны энгийн зээл байгаа штэ. Ипотек биш өндөр хүүтэй төлж байгаа. Тэдгээр яах хэвээр бусад зээлүүд яах вэ? Хэрэглээний зээлүүд. За, Монгол банк 85 дээр. Жагалмаа гişний асуултанд хариулъя. Тэгэхээр ипотекийн зээлийг ингэж хойшлуулж ийсэн, төлбөрийг хойшлуулж ийсэн өмнөх практик байгаа. Би тэр 4 сарын 1-ээс 10 сарын 1-ний хооронд хэрэгжүүлж ийсэн. Тухайн үед бол 78,000 зээлдэгч байхад бол 38,000 зээлдэгч нь төсөлтэй гаргаж хойшлуулж ийсэн. Тэгэхээр ипотекийн зээл маань өөрөө ингээд тодорхой дүнгээр нийт дүнгээрээ тохироод явцдаг зээл учраас зарим хүний хувьд ч гэсэн энэ заавал тэр 20 жил, 15 жил, 30 жил ингээд ипотекийн зээл төлгөр өмнө нь ч төлөх боломжийг ашиглахыг бас боддог. А мөн энэ хугацаанд хүндрэлд ороогүй ус ч гэсэн хугацаагаар төлөөд явахыг бас хүссэн ийм хүсэлтүүд байдаг учраас хэн хүсэж байгаа нь л энэ чөлөөлтийг бол эдлэх боломжтой байна. Тэгээд банкуд бол захмаар энэ хүсэлтүүдэд хүлээж авах бүх бэлтгэлээ хангацсан. Захмаар төрүүчийн хүсэлтүүд нэрж гэнэ гэж одоо мэдээлээд байгаа. А ипотекийн ийм хөтөлбөрийн зээлээс гадна одоо хэрэглээний зээлд орсон байдаг. Одоо арай өндөр хүүтэйгээр орон сууц авахаар одоо ялангуяа засгийн газрын гаргасан журмдаа нийцэхгүй байгаа усуд бол банкнаас бол өөр хүүгээр зээл аваад явдаг. А хэрэглээний зээлүүд байгаа. Тэгэхээр хэрэглээний зээлийг бол бас ингэж шууд бүтцийн өөрчилж хугацааг нь сунгаж хүүн дээрээ тохиролцох энэ бүх боломж нь бол хангагдаад явчих. За энэ одоо энэ 3 сард гарсан журмаар тэр активи ангилал зээл эрсдлийн сан байгуулах журмын хүрээнд бол энийг 12 сарын 31-ний хүртэл үйлчлэхээр хөнгөлөлт чөлөөлтүүдийг илүүлж болохоор ингээд журмаа суллцсан байгаа учраас энэ маань ингээд үргэлжлээд явж байгаа. А өчтөр засгийн газрын хурлаан дээр энэний хугацааг нь бүр эх оны 7 сарын 1-ний хүртэл сунгах боломжтой гэдгээр ингээд банк одоо бол ер нь угаасаа 20 цагийн дэглэмтэй байгаа учраас бол иргэд бол угаасаа захимар хандах боломжтой. Дандаа л захимар хүсэлтэй ирвэл. Захимар арилжааны банкудтай хандах юм уу тий? Тэгэд. За. За одоо хүнсний талооны талаар асуусан. Ариун зайсад 95 дугаар микрофон өгөөрэй. Ну,
хүнсний талоны эрхийн хүнсний эрхийн бичиг 44314 үрхийн 241962 иргэнд одоо хүрсэн байгаа. За эдгээр иргэдээс гадна одоо тухайн дүүрэг хороонд байнгын оршин суух хаяггүй нүүж орж ирсэн бүртгэлд ороагүй байгаа иргэдийг бол тусгаалсан тусламжаар бид нар бол одоо хүнсний багцуудыг хүргэх ажиллагаа явагдаж байна. Яг одоо улаан загалмаа дээр 1000 одоо энэ хүнсний багц бэлтгэгдсэн. Бид одоо яг Улсын онцгой комисс нийслэлтэйгээ хамтраад түгээлтийг хийх гээд явж байна гэсэн ийм хариулт өгөх байна. Баярлалаа. За одоо булган туяа гэж асуулт асууж үхэлнэ.